Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей. Сайн мэдсэн хэрхэн мөндөд үзэжтэй үндэсний лотерей нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоо. Та бүхний азын тэнгэр ивэх болтугай. За тийм ээ бид бүхэн 7 хоног бүр Мегмар бүрхэм гаргийн үйлчлэгчүүд үндэсний лотерей нэвтрүүлгийн тохиолдлыг тааруулдаг. А тэгээд та бүхэн өнөөдөр анх удаа үзэж байгаа. Эсвэл энэ удаа оролцох хүсэж байгаа бол үндэсний лотерей нэвтрүүлгийн дөрөв дэхэн тохиолдол маань та бүхний бооцоо 500 мянга 2000 дахин үржүүлэн та бооцоо авах боломжийг бүрдүүлж өгдөг. Та үндэсний лотерей нэвтрүүлгийн 80 гаруй салбарт очиж өөрийн ойрын салбарт дурын аз авчирдаг дөрвөн орондоо тоогоо бүгэлснөөр а дөрвөн орондоо таны тоо маань дараалын дагуу таарсан та бооцоо 500 мянга 2000 дахин үржүүлэн авах боломжтой байдаг. За мөн Монголын үндэсний лотерей нэвтрүүлэг маань Монгол үйл ажиллагааны нэвтрүүлэг 2 жилийн үрийг үзээд байгаа бөгөөд ерөнхийдөө чинь сонгол 2013-та холбоотойгоор үдшийн 23 цагаас хойш та бүхэнд хүрч байсан болоод одоо энгийн цагийн хугаар дээр шилжин үдшийн 20 цагаас хойш та бүхэнд хүрч байгаа гэдэг бас та бүхэнд дамжуулан хэлье. За тэгэхээр дөрөвдүгээр тохирлын маань 3 дугаар зэргийн хонжирын машин эхний дугаар 5-ын тоо гарч ирсэн байна. 5 7 5 За дөрөвд их тоо маань. За тэг гэсэн тоо гарч иж байна. 5 7 5 тэг. 50 7 50. 5 7 5 тэг. За ангиснараа та бооцоогоо 500 дахин үржүүлэн авах боломжтой болж байна. За 2 дугаар зэргийн хонжирын машин дээр 5 5 5 5 5 5 6 55 56 гэсэн азын дугаар гарч ирсэнээр та бооцоогоо 1000 дахин үржүүлэн авах боломжтой болж байгаа маа. За 1 дугаар зэргийн хонжирын машин дээр за таних тэмдгийг та бүхэн бас сайн хараарай. 98 тэг 4 98 тэг 4 98 тэг 4 гэсэн азын дугаар гарч ирсэнээр та бооцоогоо 2000 дахин үржүүлэн авах боломжтой болж байна. За 6 дэгийн тохирол маань тэгэс гэсэн азын дугаараас та 6 тоо бүгэлснээрөө 50 сая төгрөний азтан болох хөрөнгө боломжтой байгаа маа. За мөн та бүхэн үндэсний лотерей нэвтрүүлгээ 20 дугаар сонгуулийн зэрэг үзэх боломжгүй хөдөө гадаа за ямар нэгэн боломжгүй байгаа тохиолдолд Facebook дээр Монголоор Монголын үндэсний лотерей гэж бичээд лайк дарсан манай пэйжид нэгдэн та тохирлоо Facebook хуудаснаа 7 хоногийн 3 өдрийн тохиолдлыг та Facebook хуудаснаа давхар бас үзэх боломжтой байгаа. За 6 дэгийн тохиолдол бүгдээр анхаарлаа хандуулъя. Хамгийн ихний дугаар 2 гэсэн тоо гарч ирсэн байна. 2 тэг. За ихний 2 орныг та таарс тааснараа 1500 төгрөний алтан болж байна. 2 тэг. За 3 дахь орн ором. За 4 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. 2 тэг 4. Ихний 3 орныг тааснараа та 15000 төгрөний алтан болж байна. 2 тэг 4. За байрлал дараалын дагуу та 6 орныг таасаар та 50000 төгрөний алтан болох хүрэн боломжтой байдаг. За ихдээ 4 орон тааснаар та 150000 төгрөний алтан болж байна. 2 тэг 4 8. 2 тэг 4 8. За 5 дахь азын бөмбөлөг 1 гэсэн азын бөмбөлөг гарч ирлээ. 2 тэг 4 8 1. 2 тэг 4 8 1. Ингэснээр та сая 500000 төгрөний алтан болж байна. За 50 сая төгрөний сүүлийн азын бөмбөлөгөөр олон авъя. За 50 сая төгрөний азын бөмбөлөнд 3 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. 2 тэг 4 8 1 3 2 тэг 4 8 1 3. Ингэснээр та 50 сая төгрөний азтан болж байна. За 642-ын тохирол бүдээр анхаарлаа хандуулъя. 1-42 гэсэн азын цэврээс та хүсэн 6 оронтой 6 тоогоо бүгэлснээр та 120 сая төгрөний азтан болох боломжтой юм аа. За 642 тохирол маань та бүхэн ямар боломж олгодог вэ гэхээр ямар нэгэн байрлал дараалал бол харагддаггүй байгаа. Таны бүгэлсэн 6 тоо маань урдаасаа хойноосоо унших боломжтой. За бид бүхэн бас бонус тоо гэж 7 дахь тоогоо бас хэлдэг. 7 дахь тоо маань бас аль нэг тоо зөрсөн тохиолдолд нэмж та бас азтан болоход тун ойртдог байгаа маа. За 642 маань хамгийн анхны дугаар 4 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. 4. За 2 дахь азын дугаар 38. 4 38 гэсэн азын дугаарууд гарч ирсэн байна. За 642 та оролцсноор ямар нэгэн таны бүгэлсэн 6 тоо маань байрлал дараалалын дагуу харгалцахгүйгээр та 120 сая төгрөний азтан болох бүрэн боломжтой байдаг. 3 дахь азын дугаар маань 25 гэсэн азын дугаар гарч ирж байна. 4 38 25. 4 38 25. За 5 дахь азын 4 дахь азын дугаар 41 гэсэн дугаар гарч ирж байна. 4 38 25 41.
4 38 25 41. За 5 хаазын дугаар 23 4 38 25 41 23 гэсэн дугаарууд гарч ирлээ. За 120 сая төгрөгийн тодруулах сүүлийн 6 хаазын дугаар бүгд өгдөн авъя. За 120 сая төгрөгийн хаазын дугаар маань 24 гэсэн хаазын дугаар гарч ирлээ. 4 38 25 41 23 24. За энэ хүү 6 тоо маань байр дараал харалцахгүйгээр таны бүгэсэн тоод харснараа та 120 сая төгрөгийн хаазтан болж байна. За сүүлийн 7 дахь бонус тоо маань 13 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. За эхний 5 тоо маань таарад сүүлийн 1 тоо таараагүй тохиол та бонус тоогоо нэмээд 12 сая төгрөгийн азтан болох боломжтой. Ингээд үзэгч таныг азын тэнгэр ивээсэн гэдэгт итгэлтэй байна. Азыг атхан да. Баярлалаа. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.